зүйлийг COVID-19 руу түлхэж болохгүй ээ. Байгаа нөөц болсонд тулгуурлаад тулгамдж байгаа асуудлуудаа шийдвэрлэх ийм боломжууд бий. Тухайлбал хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд ийм боловсон хүчний нөөц байна. Энэ яам бас яхаа алдчихсан яам биш шүү. Олон жил ажиллажсан асуудлаа мэддэг ийм хүмүүс бол байгаа. Тэднийхээ үгийг сонсох хэрэгтэй. Богино хугацаанд ажилласан ч гэсэн өнгөрсөн хугацаанд би бол сайдын хувьд ажлынхаа гүн рүү ороагүй. Нилээ илээд явчихсан. Сошиал сурчилгаанд өөрсдөө рекламдах чиглэлд бол нилээ их хөрөнгө мөнгө зарцуулсан ийм нөхцөл байдлыг бол харсан. Тэгэхээр өнөөдөр бол 26 мянган айл байна. Энэ 26 мянган айл өнөөдөр төрийн байгууллагын мэдээллийн санд байхгүй. За ийм үүнд хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа халамжийн 920 хүн очиж ажиллаж энэ улсуудад туслахыг дэмжиж гэж байгаа юм. Тэгээ одоо энэ улны айл гэдгээр их хөөцөлдөж байна л да. Энэ уул гэдэг үг саран гэрэлтэй хамт яамнаас явсан. Та бүхэн айлтгүй. Тэгвэл айл нь үлдсэн. Кэрийг мартаж ерөөсөө болохгүй. Энэ айлууд руугаа очио. Очоод үзэх хэрэгтэй. Дингийн ирвэхэ шиг дээгүүр нисээдэж ерөөсөө болохгүй. Махан хоол идэхин тулд сургуультай явж байгаа гэж хэлж байгаа хүүхэд байна шүү дээ. Энд хідэн ахмад хідэн хүүхэд голоо заогооч амьдэрж байгаа вэ гэдгийг газар дээр нь очиж үз. Уул гэдэг үгийг бид нар хэрэгэлдгүүгээд манай дэд сайд яриа зогсож байгаа юм. А гэтэл яамны энэ ажил хариуцсан хүмүүс чинь 2008 оноос хойш энэ үгийг хэрэгжилж байгаа. Судалгаанд ашигласан. За үүнийг бол хит хитэн дараг хэлж байгаа шүү. Тэгээ энийг одоо мэдгүй явна гэдэг бол өөр гутамшиг. А тэрнээс гадна энэ хийсэн хүмүүсийг буруутгах хэрэггүй. Баярлах ёстой. Харин үннийг хэллээ. Яагдвал халамжийн ажилтнууд айл өрхөөр яваад нөгөө амжиргааны төвшин зорилдод бүлдэг гэж хилээд байгаа үзүүлэлтэнд нь багтахгүй шугамнаас дуугар байгаа айлуудыга арга буюу ингэж нэрлэдэг. Энэ төвшөнд очичоод байхад энэ үгийг энэ нөхцөл байдлыг төрийн төвшөнд хөрөхгүй өөртөө очихгүй тийм учраас тэндээ бол очиж ажиллах ёстой. IT-гийн халамжийн ажилтнууд маань энэ үгийг бол маш сайн мэдж байгаа. Өнөөдөр би хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд юу гэж хэлэх гэж байгаа нь чадaltaй боловсон хүчин байгаа. Гагцгүй манлайлал зөв удирдлага чиглэлийг тэд хүлээж байгаа. Тийм учраас маш зоригтойгоор бид хамт олноороо том зорилт тавьсан. Тэр нь юу гэвэл Монгол улс дах ядуурлыг устгах. 1.4 тэрбум хүнтэй хятад улс өнөөдөр зарлаад ядуурлаа устгахчлаа. Бидэнд боломж нь байгаа. Тухайлбал 2023 онд бидэрт 100 тэрбум төгрөгийн ийм боломж байна. 1000-аар нь, 10000-аар нь, 100000-аар нь, саяар нь ядуурлаас гарах боломж байна. Ийм төлөвлөгөө гаргаад тэдэн онд бид нар 40 айлыг ядуурлаас гаргана. 40 хүнийг мэдлэг боловсралтаа болгоно, мэрэгжил боловсралтаа болгоно, ур чадвар өгнө. Орлогыг нь ингэж нэмэгдүүлнэ гэд тооцоо гаргаад сэтгэлээ гаргаад яг зориултаар нь тэр мөнгийг ашиглах юм бол өнөөдөр Монголд ядуурлыг бууруулах бүрэн боломж байна. Дайвин ковид үр төлөх ерөөсөө шаардлага байхгүй. Гагцгүй сэтгэл гаргаж манлайж удирдах мэрэгжлийн хүмүүсээ сонсох хэрэгтэй. Одоо энэ үгээр хөөцөлдөөд чи хэлсэн би хэлээгүй гэдээ ингээ баахан хүмүүсийг зоож байгаа юм билэ. Үүнийг зөксөө дэд сайд. Тэгж болохгүй. Монгол энэ сайн үгийг сана. Үг хөөхөр үхэрхөө гэдгийг. Тийм учраас хэр ядуу дорой байгаа айлуудыга боддоор нь үнэлээд хинтэн бид нар халамжийг хамгийн түрүүнд төрөх вэ гэдгээ тооцох хэрэгтэй. 26 мянган айл төрийн мэдээллийн санд байхгүй байна. Тэнд хідэн хүүхэд хідэн өндөр насны өнөөдөр хоол ундгүй голоо зоогаж амьдэрж байгаа гэдэг тоо гаргаагүй ч яаж халамжийг хүрэх ёстой хүнд нь хүргэх юм бэ? Энийг аалер. А тэгэхгүй бол судалгаа юм байна. Бид нэг тэдэн төв барьчлаа гэдэг ийм зүйл яриад байх юм бол өнөөдөр Монголын ядуурлыг хизээч устдахгүй шүү. Бидэнд бол бүрэн боломж байгаа. Тийм учраас би та бүхнийг энэ чадaltaй болсон хүчнүүдээ ашиглаад Монгол улсад ядуурлыг устгах нь гэдэг том зорилт тавиад шатраас нь төлөвлөгөөнүүдийг гаргаад санхүүжилтэд хуваарлаад бодит ажил хийгээд түүнийг сошиал орчинд рекламд ашиглахгүй хүнд нь халамжинд нь зориултаар ашиглах юм бол Монголд ядуурлыг устгах бүрэн боломж байгаа гэдгийг би дахин хэлье. Үүнийг би та бүхнээс үргэлж шаардах болно.